Сайн мэцхан энэ удаагийн сурлуулалтаар бид тэрэлжид ирсэн байна. Энэ удаагийн сурлуулалт маань 12 кВт-ын багц off-grid-ээр төвийн шугам байхгүй. Энэ багцад маань болохоор 500 В-ийн 12 ширхэг панел, 904 кВт-ийн батарей, 12 кВт-ийн инвертер, 30 кВт-ийн gateway буюу ухаалаг самбартай ид бүрэн багц байна. Энэ хэрэглэгч маань болохоор өрхийн хэрэглээнд тааруулж авсан байгаа. За янзын гоо хийжээ. Хоёр байшин дээрхтэй. Өмнө нь манад болохоор зэрэг төмөр араам зангидаад 10 кВт-ыг хийсэн шүү дээ. Энэ өөрөө энэ систем. Энэ систем нь ер нь бол төстэй. Танахыг бол арай бага киловатт. Бага киловатт те. Тэгэхээр 6 киловатт. Манайх ч бол одоо 20 кВт-ыг эхлээд авсан. Тэгээ дээрэс нь манайх нэмсэн л те. Энэ хөршмийн болохоор зэрэг ийм очиртай байхгүй юу? Манайхыг очиж үзэж хараад за сайн зүгээр шүү гэдэг ингээд мэдээж нөгөө би ч ихтгэл өмчлөл нөгөө Seg Energy дээр байгаа шүү дээ. Яг л би өөрөө энэ өвлийг давчлаа. Тэгэхээр зэрэг энэ өвлийн хугацаанд бол яг нөгөө найдвартай одоо тогийг минь хангаж өгч байгаа байхгүй. Манай одоо байрны өрөө минь хөлдсөнгүү, худаг байна хөлдсөнгүү, манай Ecolos гэдэг бохирын системт тэр маань хөлдсөнгүү. Өвлийг давцсан. Бүх юмаа үзүүлж харуулад яасан нөхөр айгүй их нөгөө нэг юу яасан байхгүй. Судалгаа хийсэн. Яг л нөгөө гадаад хүмүүсүүдийн чинь нэг давуу тал тэр юм байна шүү дээ. Бүх юмыг харьцуулж хардаг. Айгүй тийм айхтар. Other one, the other big one is goes to your gear. Хамгийн сүүлд би асуусан байхгүй. Яг юун дээр болоо шийдвэр гаргаваа гэд. Тэгсэн чи хэлсэн надад. За нэгд мэдээж одоо энэ чанартай бүтээгдэхүүн маань чанартай байна гэж хэлсэн. Судалгаа хийсээр хагаад тэгсэн чи яалчгүй нөгөө батарейны чанар манар те. Одоо энэ Seg Energy-гийн батарей чинь өөрөө нөгөө аюулгүй байдалтай байл шүү. Аюулгүй. Дотроо гал унтраагуур байна. Тэгээд 4-5 температур мэдрэгч ус байгаа. Тийм байсан тий. Тийм аюулгүй системүүд нь ер нь бол дотроо байж. Бид нар нөгөө үйлдвэртөө очиж танилцсан байхгүй юу? Нөгөө бөөндөө явсан шүү дээ бид нар тий бөөндөө. Тэгээ очиж харахад яг үйлдвэртөө ороход яг тэр унтрааж байгаа системийн бүр ингэ задлсан шилэн хоргонд хийсэн харуулсан байхгүй бид нар. Өстө амар ухаалаг юм бэл. Дараа л гис гэл ерөөсөө. Тэгэхээр манай монголч нөгөө энэ сэрэгдэг эрчим хүчний нөгөө нэг аюул нэг батарейнаас одоо нэг ганц хоёр гал гарсан юм уу да өмнө. Тэрнээс болоод аюул тийм одоо онцгой байдлаас ч юм уу аюул том юм хатуу тийм юм шаарддаг юм. Тэнгүүт энэ Seg Energy болохоор зэрэг өөрөөсөө унтраалах та. Дээрээс нь өөрийгөө дасалдаг. Аюулгүй байдлыг аюул сайн хангасан байт юм байна. Хоёр дэх юм бол аюул тийм дизайн сайтай гэж хэлсэн байхгүй надад. Би нөгөө бусад олон газруудыг харж үзлээ. Тэгээ дизайн сайтай. Тэгээ бас гурав дахь юм нь юу гэсэн бэхээр зэрэг юмнууд нь нөгөө нэг дизайн сайтайгаас гадна аюул тийм ойлгомжтой тодорхой байна гэж хэлсэн. Инвертер нь байж гин те, батарей нь байж гин, гаргадаг те, gateway те байж гин. Тэгэнгүүт энэ чинь аюул тодорхой ойлгомжтой ангууд нөгөө үдсэн юм жоохон юу байсан чи толгой иргмээр. Тэгээд нөгөө чинь за би ерөөсөө шууд шийдвэрээ гаргалаа. Тэгэхээр эн чинь ерөөсөө яг нөгөө чанартай юм руугаа явсаргаад шийдвэрээ гаргаж байгаа. Тэгээ эцээст одоо ингээд манайхын хаяг хойтлоо байхгүй. Тэгээ манай хөршмэн ингээд судалгаа хийгээд яг нөгөө нүдээр хүн чинь нөгөө нүдээр үзэх өөр юм байна. Тэгээ чи өөрөө анзаарсан мэт сая. Аюул сэтгэл хангалуун байгаа шүү дээ. Гоё байл гэдэг. Тэгээ энэд алдаад байгаа шүү дээ тий. Тэгэхээр нөгөө тухайн хүн маань өөрөө нөгөө эн чинь бас нэг төрлийн аюул тийм кайф авч байгаа шүү дээ. Ийм түүхтэй байхгүй одоо энэ хоёр. Тий. Тэгээд одоо өөрөө түрүү бас хэлээд байгаа. За манай энэ нөгөө муурын байшин. Гэтэ энэ муурын биш орчин үеийн муурын байшин бодлоо гэнэгээд байгаа байхгүй.